Сэтгүүлцвийн салбарыг мэрэгжлийн ур чадвартай боловсон хүчнээр хангах зорилгоор Алтан үзэг наадмыг 10 дахь жилдээ зохион байгууллаа. Сэтгүүл зүгээр суралцагч оюутнуудын шилдэг бүтээл шалгаруулдаг энэ наадамд 300 гаруй оюутан бүтээлээ эрүүлж онлайн мэдлэгээ баттаглаа. Телевизийн төрөлд Саарл хотод өнг нэми, Дурсамжийн музей, амьдралын өнг нэвтрүүлэг бэлтгэсэн оюутнууд шилдэг бүтээлийн эзээр тодорсон. Нэгдүгээр байрт өрх толгойсон эмэгтэйчүүд амьдралын бэрхшээл саадыг хэрхэн давж байгааг, за үр хөвгтийнхөө төлөө ямар их төвчээр гаргадаг тухай өгүүлэх амьдралын өнг нэвтрүүлэг шалгарлаа. Эмэгтэй хүн ер нь өөр хүүхдийнхээ өмнө хасрыг хариуцлага хүлээдэг, өөрөө нэгээ хизээж умарчгүй гэдгийг харуулсан байна. Бид нар бол нэг уцтаа л өдрийг өнгөрөөдөг. Тийм болохоор бид нар эндээс цаг гэдэг яг юу юм бэ? 24 цаг бид нарт ихгүй баг уу? Бид нар нэг ярих хэрэгтэй байсан. Оюутнууд Алтан үзэг наадмын телевизийн нэвтрүүлгийн төрөлд 29 бүтээл ирүүлсэн байна. Шүүгчдийн бүрэлдэхүүн, нэвтрүүлгийн агуулга, мэрэгжлийн техник тоног төхөөрөмж ашигласан байдал, за эвлүүлэг, найруулга зэрэг мэрэгжлийн шаардлагын дагуу шүүсэн байна. Он практик хослуулахгүй бол яг ингээд ажил дээр шууд гарч ирэхэд бол бас тодорхой хэмжээний одоо сүндрэл учраж байгаа гэдэг бол хэлмээр байна. Тийм учраас бол оюутнуудынхаа энэ ирээдүйн энэ яг боловсролын тогтолцоон дээр анхаарахас шууд бас харахгүй гэдэг бол зориуд бол хэлмээр байгаа. Ирээдүйн чадварлаг сэтгүүлчдийг бэлтгэж, онлайн мэдлэгийг практик үйл ажиллагаатай холбох энэ наадам гендерийн мэдрэмжтэй сэтгүүл зүг хөгжүүлэх давхар оч холбогдолтой юм аа. Гендерийн тэгш байдлыг хангах нь хөгжлийн арга зүй юм а гэдгийг таниулахад бол нийт оюутан залуучууд ирээдүйд бас энэ дүр төрх засаглалд ажиллах залуучуудад маш их хувийн нэмрээ оруулна хэмээн харж байгаа. 10 жилийн өмнө Алтан үзэг наадамд нийт 70 орчим бүтээл хийжсэн. За одоо ойролцоогоор жилдээ нэг 300 орчим бүтээл ирдэг. Бараг хэв мэдээллийн хэрэгслийн сэтгүүлчдийн бас олж хараагүй бас халсан байх. Тим одоо талтай сэтгүүл биш шүү. Алтан үзэг наадмын хэвлэл мэдээллийн томоохон байгууллагууд ивент тэтгэж хамтран ажилладаг байна. За оюутны шилдэг бүтээл шалгаруулах наадмын нийтлийн төрөлд 142 бүтээл, нийгмийн рекламны төрөлд 52 бүтээл, за телевизийн 29 нэвтрүүлэг, радиогийн 35 нэвтрүүлэг, за мультимедиа нийтлийн төрөлд 12 бүтээл ирүүлснээс ийхүү шилдэгүүдэд шалгаруллаа.